Өнөөдрийн дугаартаа би стрессийн тухай ярихаар бэлтгэлээ. Юу таныг стресс төлөөд байна вэ? Стресс таны амьдралд ямар нөлөөтэй байна вэ? Мэдээж нөлөөллийн тухай маш олон судалгаа байдаг. Та үнийг ч гэсэн өөрийн би дээрээ мэдэрч байгаа ах тий. Chronic stress буюу байнгын стресс гэх хүний тархины химнэл судлуудыг өөрчилдөг буюу тархины бүтцийг өөрчилчихдөг. Тэгээд урт удаан хугацаанд стресстэй холбоотой элдв одоо ой санамж алдах тий Альцхаймер гэх мэт деменша гэх мэтчлэн олон янзын өвчин он жил явах тусам одоо олж явах магадлалтай. Тэгээд өнөөдрийн дугаараар энэ бүх судалгаануудын тухай ярихгүйгээр харин стресс үүсэх хамгийн гол суурь шалтгаан юу вэ гэдгийг тухай ярилцъя гэж бодлоо. Үнийг би өөрийнхөө жишээн дээр талхуурлан тайлбарлая. Ер нь энэ оныг хүртэл насаараа л бараг стресстэй амьдрсан юм шиг байгаа. Тэгээд стресс бол миний амьдралын нэг хэсэг гэж боддог. Харин яаж стрессээ менеж хийх вэ гэдэг тухай илүү их хичээл зүтгэл гаргадаг байлаа л да. Яг уг үндэс нь юу юм болоо гэж нэг сонирхож байгаа юм шиг байна. Тэгээ 20 онд мэдээж сэтгэл заслаар илүү их суралцаад, коучингоор илүү их суралцаад одоо ямарч зөвл стресстэйгэ болчихсон. Урд нь бол тий Америк талаас үйлчлүүлэгч хүлээж авахдаа асар их стресстэй яана би чадах болоо гэж бодоод нервтэй, стресстэй тэгэл хэдэн өдөр яаж коучиг тухайга бодоол тий энэсээ болоод нойроо алдаал. За дээрэс нь өнгөрсөн 7 хоногт энэ 7 хоногт би Inc 5000 гэдэг конференц Америкийн нэгдсэн улсад хамгийн хурдтай хөгжиж байгаа 500 компаниг Inc магазинаас тодруулаад тэгээ 5000 компани дунд конференц зохион байгуулдаг. Түүний бас фасилитатор чиглүүлэгчээр ажилласан байгаа. Хэрвээ би өмнө нь стресстэй байсан шиг стресстсэн бол яана яаж юм ундаг лидерүүдтэй хэдийн асар тэгээ байр сууриа олцсон гэж ба хараад байгаа юм хүмүүсийнхаа дунд яаж би ихтгэл яриа өрнүүлэх вэ гэд зөндөө олон талаар стресстэх байсан. Гэтэл стресс мань харин баг байлаа. Тэгээд маш сайн амжилттай удирдан зохион байгуулж чадсан. Тэгэхээр таныг өөрийнхөө жишээн дээр тулгуурлан гол суурь шалтгааныг тайлбарлая гэсэн шүү дээ. За миний стрессийн хамгийн гол суурь шалтгаан юу байсан бэ гэхлээр би хангалттай сайн биш гэдэг итгэл үнэмшил. Энэ итгэл үнэмшил бол дэлхийн хүн амын бараг ихэнхд байдаг. Энэ итгэл үнэмшил бол гол дондох шалтгаан, амьдралаас үүдэх шалтгаан. За мөн биеэ зовоох, тий, би сэтгэлээ зовоох, элдв хүчин тусах бараг бүх шалтгаануудын одоо бүх хүнд хэцүү энэ асуудлуудын гол суурь нь бол яг та би хангалттай сайн биш, би бол үн цэнтэй биш гэдэг итгэл байгаад байгаа юм л да. Тэгэхээр миний хувьд би хангалттай сайн биш гэдэг итгэл үнэмшлийг хизээ олж авсан бай гэхлээр хамгийн түрүүнд бол жоохон байхдаа тэр нь юу вэ гэхлээр дандаа өөрийгөө ахна бусадтай харьцуулдаг. Тэр нь надаас эхлэегүй тий. За магадгүй айлын дунд хөөхт учраас эгчтэйгээ, дүүтэйгээ харьцуулагдана. За тэгээд ялангуяа тоондоо тийм сайн байгаагүй юм шиг байгаа. Тэгээд тоондоо сайн байхгүй учраас яана одоо яаж амьдрнаа? Тоондоо сайн биш шттээ. Гэт айгуух аавч хоёрын яриг сонсдог байсан. За тэр маань яг миний итгэрт би хангалттай сайн биш гэдэг итгэл үнэмшлийг өгсөн байна. За хоёрт нь бол би жохон байхасаа эми өвдөгөө амьдарч эхэлсэн. Тэгээд мэдээж жохон байхдаа ээж аваасаа хоол амьдрна гэдэг бол тийм амар биш. Тэр дундаа хэрвээ эми өвөө за тэнд амьдарч байгаа хүмүүс сайн халамжилж үгийг сонсдоггүй бол нэлийх ганцаардаа шүү дээ. Миний хувьд бол манай нэг наг цах байсан байгаа. Тэгээд нилээх үгээр ингэж доош нь хийдэг. За тэгээд намайг аав ээжийн тухай, миний тухай дандаа муу мэдээлэл хэлж өгнө. Тэгээд би тэр бүхнийг эсрэг өөрөө зогсоод үгүй чи хотлоо ярьж гэн, миний буруу, чиний буруу гэж хэлэх нэг зориг байхгүй. Хэрвээ хэлчих юм бол асуудалд орно гэдгийг мэдчихэж байгаа учраас дандаа ингэ дуугаа байцуурсан байгаа.
Тэгээд энэ нь яах нь вэ гэхээр дуугүй байсаар агаад өөрийнхөө би миний хэлэх зүйл бол үнэтэй биш ээ. Би угаасаа дуугарсан ч намайг тоохгүй. Би бол хангалттай сайн биш ээ гэдэг тийм итгэл үнэмшлийг олж авахыг хүргэсэн. Энэ нь миний амьдралд одоо хүртэл одоо өнгөрсөн энэ жилийн хүртэл яаж нөлөөлж ирсэн мэ гэхээр магадгүй өөрийнхөө толгойдоо тийм маш мундаг гэдэг итгэж гисэн тэр хүмүүстэйг уулзахаараа сандртаг, олон хүмүүсийн өмнө ярихаар бас сандртаг. Тэгээд өөрийгөө тогтоо бүсээсээ сорхоор гараад сорох гэхлээрээ бас асар их сандарч айдаг. Энэ бүх суурийг бас олгож өгсөн байгаа. Суурийг тавьсан байгаа юм л да. За бас нэг өөртөө итгэл оо би хангалттай биш гэдэг энэ итгэлийг би болгоход нөлөөлсөн бас нэг хүчин зүйл болохоор нэгдүгээр ангид ороход манай багш намайг яагаад ч юм ингээд олон хүүхдүүдийн өмнө асар их загнадаг, бас үгээр иддэг, ямар ч л гэсэн дандаа л нэгдүгээр ангийнхаа туршид нэгдүгээр ангийн ангид суралцах явцдаа бараг 7 хоног олон багштай загнуулдаг, бас элдв нэрээр дуудалдаг байсан. Гэтэ мэдээж энэ нь яагаад гэдгийг би ойлгоогүй. Тэгээ дараа мэдээж ээжтэй хилээд сургуулаа сольсон. Гэхдээ бүтэн нэг жилийн туршид тийм дарангуулыг амсаад дүнгийн сургуульд ороод тийм дарангуулыг амснаа гэдэг бол би бол одоо хангалттай сайн биш юм биш үү? Би угаасаа муу юм байна. Тийм учраас энэ багш намайг олон хүмүүс юм загнаад байгаа юм байна гэдэг итгэл үнэмшлиг болж авсан байх нь. Тэгэхээр энэ итгэл үнэмшил нь суурин да яах нь вэ? Миний би дээр хадгалагдсан. Өөрөөр хэлбэл миний би интернж бидний бүх мэдрэмж би дээр яах нь хадгалагддаг, бичвэр болоод хадгалагдчихдаг. Тэгээд би оюун ухаан, гад буюу одоо зүүн совин энэ бүгд бүгдх мэдээлэл ингээ хадгалагдчихж байгаа учраас том болоход оо чи ийм байдалд орж исэн штэ ингээд тэр мэдээлэл яах нь дахин сэргээд ингээд адилхан нөхцөл байдалд ороход дутаа бүсээсээ гарахад ч тэр заглан хүмүүсийн өмнө гарахад багш юм уу зөвлөгч юм уу өөрийгөө мундаг гэж бодсон өөрөөс нь илүү гэж бодох тэр хүмүүстэй уулзахаар ингээд айд сандраад ичээд нөгөө нэг хуучин зүйл нэг сэтрээдэд байгаад байгаа. Тэгэхээр зэрэг миний хувьд бол энэ ихтгэл өнөмшл маань байсаар байсаа учраас ерөнхийдөө дандаа стресстэг. Стрессийн гол шалтгаан нь яанаа би чадах болов, яанаа би чадахгүй байхаа, би хангалттай сайн биш штэ гэдэг ихтгэл өнөмшлөөс үүдэлтэй байсан байх нь. Тэгэхээр энэ суурь ихтгэл өнөмшлүүдийг бид нэр багдаа олоод авчихсан учраас дандаа одоо яг уу амьдралын зөндөө олон сорилт гарч ирэхэд дандаа өмнө нь сөгдөж унах гадтай. Тэгэхэд их стресстэг, цагаа бардаг, ажлаа хойшлуулдаг, би чадахгүй байх гэдэг тухтай бүстэй байгаад би ингээл байж гээд хөвчихгүй, урагшлахгүй байгаа тагана. Тэгэхээр би үүнийг яг үнцээр нь тасалж үгүй хийж чадсан шиг таа ч гэсэндээ энэ бүхнийг одоо стрессгүй байх бүрэн боломжтой. Орчноос мэдээж орчин танд мэдээж стресс төлөх шалтгаан би болгоно. Гэхдээ энэ бүхэнд реакцлаад өөрийгөө голоод за бүр царшлаад өөрийнхөө амьдралыг тий ажлыг хойш татах элдв үйлслүүдийг хийхгүй байх нь шүү дээ. За мөн түнчлэн шин зүйл дээр өөрийгөө туршихтаа ч гэсэндээ илүү яах нь өөртөө ихтэй байж чадна. Тэгэхээр энэ жилийн хувьд бол би миний ачаалал илүү их нэмэгдсэн. За миний өөрийгөө сорих боломжууд бас илүү нэгдсэн. Гэхдээ энэ бүхэнд огт стресстэй болчихсон амарчлагсан, амар тайван өмнөхөө хийгээд дандаа илүү амжилттай хийгээд явж байгаа. Тэгэхээр стресс гэдэг бол одоо stress is led by saboteurs гэдэг англи үг байгаад байгаа юм л да. Тэрний үс юм гэхэлэр жохон байхдаа тэр бий болгочихсон өөрийгөө хойш татах тэр итгэл үнэмшлүүд буюу одоо би хангалттай сайн биш гэдэг итгэл үнэмшлүүд суураараа яах нь хүнийг стресстүүлээд ингээд ганхуулаад байдгаа. Энэ бүхнийг даван туулах боломж бол би нэг зүйл дээр хатуу шийдэх хэрэгтэй гэж бодчих. Та дандаа стресстэй алхгүй. Стресс таны амьдралд заавал байх ёстой биш. Энэ бол амьдралын нэг хэсэг биш. Тэгэхээр энэ шийдвэрийг та өнөөдөр гаргаарай. Энэ шийдвэрийг гаргаад ямар гарц байна гэдэг юмхээ та айгаад үзэрэй гэж хэлмээр байна. Илүү аз жаргалтайгаар амар амгалан сэтгэл дүүрэн урагшлахад
тань илүү их тустай байх болно гэж хэлье. Гэхдээ дараагийн дугаар хүртэл түрүү баяртай. 11 сарын 2-р 7 хоногт хайр ба харилцаа сэдвэр групп сэтгэл засал хийх гэж байгаа. Тэгээд та бүхний итгэвтэй оролцсон гэж найдаж байна. Бүгдд нь амжилт хүсье.